За. Таны төрөө ямар амлаа авах вэ? За ямар ч байсан улсын онцгой комисс дүрм журмынхаа дагуу зүү зүүд ажиллаж байгаа хаа гэж найдаж байгаа. Ер нь бол байтайхаа ажиллаж байгаа. Улсын онцгой комисс өөрөнгө гэсэн дүрмтэй журмтай стандарттай тэр дүрмээ бол барьж ажиллах ёстой гэж ойлгож байгаа. За содуутар таргад хэлэхэд сайдд хэлэхэд энэ байгууллагуудын хоорондын уялдаа сайн анхаараарай. Цагдаагийн байгууллага Улаанбаатар хотын захиргаа тэгээд дэд үзэс тээврийн байгууллагуудын хоорондоо уялдааг бол сайн хангаж ажиллах ёстой шүү. Ерөнхийдөө бол та бүхэн мэрэглэх хүмүүсийг сонсож ажиллаж байгаа бах. А гадцгүй доод төвшөнд тэр одоо дэд үзэсийн хүрээнд хийж байгаа байгууллагууд аж ахуйн нэгжүүд эдгээр дээр одоо хараа хямлч нь бол хэрэг байна гэдгийг бол сайн анхаарч ажиллах ёстой шүү. Нийтийн тээврийг нэн тэргуун дугнууд бол хордог шүү дээ. Энэ дээр онцгой анхаараач. Ер нь бол аливаа дэд үтсээ бид нэн тэргуунд одоо хяналт тавьдаг. Тэгжээж бид нар энийг одоо цааш нь одоо тахахгүй байх боломжийг хангадаг шүү дээ. Тийм болохоор энэ Улаанбаатар хотод болон одоо хот орондын нийтийн тээврийн асуудал чи яаж байгаа эндээс анхаараарай гэж хэлмээр байна. За Эрдэнэт хотын энэ бүх нийтийн бэлэн байдлын байдал хугацаа хэрэг хүргэж илгүй вэ? Энд дээр нэг тодорхой хэлээч. Энэ нууц биш шүү дээ. Энийг бол бид нар хэрэг хэмжээнд ажиллаж байна гэдгээр та нар дүгнэлтэ гаргаж цаашаа хэлэх боломж болцоо байгаа гэж үзэж байна. Хоёрдугаар Эрдэнэт хотын нөхцөл байдал хэрэг байгаа вэ? Яг Эрдэнэтэй уялдаа цаашаа Булган аймгийн холбоотой асуудлууд ямар хэмжээнд явж байгаа вэ гэдгийг нэг хэлж өгөөч. Төрөө Уулуурхад холбоотой асуудлууд яригдах шиг бол Уулуурхад дээр нэлээд анхаарал хандуулах хэрэгтэй байна. Тэр одоо гашуун цохот дээр явж байгаа олон хэмжээ олон машинууд байж байна. Олон жолооч нар байж байна. Жохон замбраагүй хэмжээнд явдаг шүү дээ. Тэд нар дээр хэрэг анхаарал хандуулж байгаа вэ гэдэг. За хоёрдугаар бизнесийн асуудал дээр Хөрөл Батар сайд дахиад нэг тодорхой бас асуух гээд байна танаас. Энэ коронавигийн ард бол бид нар одоо үр зээлэндээ баригдсан төлөлдсөн аж ахуйн нэгжүүдтэй бид нар үлдэн шүү дээ ард ирэлтэйгэл үлдэн. Тийм болохоор энэ аж ахуйн нэгжүүдэд дэмжих тал дээр гоц анхаарах хэрэгтэй байна. Энэ аж ахуйн нэгжийн албан татварыг ерөөсөө шууд хэвлэх хэрэгтэй байна. Дээрээс нийгмийн даатгал. За шатар сайд хариуллаа эхэлж. За, сануудыг хүлээж авч байна. Орхон аймгийн тухайд одоогоор батлагдсан тохиолдол 13 байна. Дандаа төмөр замын ажилчдаас гарсан байгаа. Энэ өчтөр төмөр замын ажилчдын улсын хэмжээнд төмөр замын бүх шугамдэр хийгдэж байгаа шинжилгээний явцад илэрсэн. Тийм учраас орхон аймаг дээр өглөөнөөс хойш тодорхой үүрэг чиглэлүүд өгдөж ажиллаж байна. Одоо улс онцгой комиссаас шуурхаа бүлэг томлогдож одоо ингээ гарах гэж байна. Энэ дотор эрүүл мэндийн чиглэлийн улсын онцгой байдлын ерөнхий газар цагдааг холбогдох байгуулгын хүмүүс орсон юм шуурхаг бүлэг Орхон аймагт очиж нөхцөл байдлыг бас Орхон аймгийн онцгой комиссд хамтарч шийдвэрлэх чиглэлээр ажиллана гэдэг бас хэлээ. Ер нь бол бусад юмнууд нь сангийн сайд нэмж авах байх. Сангийн сайд хариулъя. За Бат Эрдэнэ гишүүний асуултанд хариулъя. Яг ингээ коронавигийн үед хөл хөрөө хорчихсон. Ер нь үл хүмүүсийн хөл хөдөлгөөн байхгүй байгаа учраас хоорондоо одоо уулздаг, учирдаг зүйлүүд хоорондоо холбогддог юм боломж нь эрс багасцсан учраас бизнесийн үйл ажиллагаа ер нь тун хязгаарлагдчихсан байна. Тэгээ яг одоо бол аж ахуй нэгжүүд иргэд авсан зээлээ төлтгөө хойшлуулж өгөөч гэдэг хүсэлтүүд ирээд байгаа учраас дахиж нэмж зээл олгох нь өөрөө ингээд зөрчилдөд байгаа юм л. Зээл авсан хүмүүсүүд нь зээлээ төлж чадахгүй байх. Тэргөө одоо төлөх хугацааг нь хойшлуулж өгөөч гэдэг ийм хүсэлтэй байдаг. Тэгэхээр шинээр зээл өгөх нь бол агуулгах томоотой болов. Харин одоо зээл авсан байгаа хүмүүсүүд энэ зээлийг хойшлуулах юм чиглэлэн зүг болов гэж бодож байгаа. За татварын хувьд бол угаасаа алдагдaltaй ажиллаж байгаа тохиолдолд бол аж ахуйн нэгжийн орлогын албан татварыг бол төлөхгүй. Бусад хүн амын орлогын албан татвар бол төлнө. Гэдгийг би хэлмээр байна. Тэгээд 1.1 бид нэр 2019 оны 3 дугаар сард татварын багц хуулийг одоо баталсан. 1.5 тэрбум төгрөгнөөс доошоо орлоготой аж ахуйн нэгжүүдийн удааг нэг үүлэхэд төлж байгаа татвар чинь 1% байгаа шүү дээ. Ажхуй нэгжийн. Тэгэд татрын нилээд хөнгөлтөө орчин бас үйлчилж байгаа шүү. Тэр хуулийг бол нилээ сайн давуу талуудыг сайн ашиглараа л гэдгийг хэлмээр байна. Өчигдөр бас засгийн газар уралдаж 23 заалт бүхий
шийдрүүдийг гаргасан, ер нь урд өмнө хэрэгжсэн арга хэмжээнүүдийн хугацааг сунгасан, ардан одоо торгуул зэргийг бол одоо авахгүй ахаар шийдвэрлэж өгсөн байж байгаа. За Батартан гишүүнд 1 минут нэмж өгье, тодруулж асууя. За энэ Улаанбаатар хот руу орж ирж байгаа мах сүүний хангамж, за түлш нүүрсний болон бусад энэ хангамжуудыг ер нь хэрэг одоо юу ажиллаж байгаа вэ? Оруулж байгаа вэ? Энд дээр оруулахгүй нэгс энэ зомдуу гарч байгаа нэгдүгээр. Хоёрдугаар орон нутгийн удирдлагууд сая сонгуулийн ард дээр бол зарим нь сонгогдсон, зарим нь сонгогдоогүй байж байгаа. Тийм болохоор наан чинь маш их тийм одоо янз янзын шийдвэрүүд гараад байна шүү. Энд дээр гоц анхаараарай. Туршлагатай хүмүүс нь бол одоо ажлаа хийхгүй болцсон байж байна. Шинээр хүмүүс нь засаг дарга нар сонгогдсон байж байна. Ажлаа тэр болгон одоо юм ба нэгт одоо онцгой байдлаа уйдлуулж ажиллаж чадахгүй байгаа харагдаад байна шүү. Тийм болохоор орон нутгийн удирдлагууд дээр гоц анхаарч гарч байгаа шийдвэрүүдэд тийшээ нэг уйлдсан байдалтай бол анхаарахын зүйтэй байхаа гэж харж байгаа юм. Хоёрдугаар маскны маск ариултгын материалын хангамж хэрэг байгаа вэ? Орон нутагч ямар хэмжээний хангамж олж байгаа? Онцлогооны аппарат тэр тоног төхөөрөмжүүд чинь орон нутагт хангамж нь хэрэг байгаа вэ? Газар дээр нь онцлох ийм боломж олцоонууд чинь хэрэг байна гэдгийг бол асууя гэж. Баярлалаа. За тэг. За шатар сайд эхлэе хариул. За онцлогооны нөхцөл байдлын хувьд бол бид нар бас энэ хугацаанд Ховд аймаг, Дорнод аймаг, за Сэлэнг дархан, Дорногов аймаг, Улаанбаатар хотод PCR-ийн одоо шинжилгээ хийх тоног төхөөрөмжлөгийг суулгаж бэлдсэн. За одоо бол бид нар төрөвчлөсөн онцлогоор бол бүх одоо аймагуудад төрөвчлөсөн онцлогын шин одоо юуг оруулж ирж эхний ээлжинд 100 мянгаыг оруулж ирсэн. Өчтөр ороо бас бид нар дахиж карбон онгоцоор 200 мянгаыг татаавлаа. За PCR шинжилгээнд одоо бас шаардлагатай уруулж өгнүүдийн нэмэлтээр дахиж татаж авсан. Ер нь бол нөөц бол одоо эрүүл мэндийн сайдын эрүүл мэндийн салбар хэлж байгаа нөөц хангалттай байгаа гэж үзэж байгаа. Ариутгал халдваргуудл масаг хамгаалах хувцс бол бас нэлээдийн дотооддоо үйлдвэрлэдэг. Тийм учраас энэ дээр хангалт юм дээр бол бид харьцангуй одоо гайгүй хаа гэж ингэж тооцож байгаа. За тэр хүнсний хангамжтай холбоотой одоогоор хүнс түлшгээд хангамжтай холбоотой дутагдж байгаа зүйлүүд бол байхгүй. Гэхдээ үнсний хангамжийн ямыг нэмээд мэнцайхан сайтарулж байгаа. 94 дугаар микрофон дээр мэнцайхан сайт нэмж оруул. За Улсын онцгой комисс төр хүнсний хангамжийн удирдлагаар анх шуурхай ажиллагааг байгуулсан байгаа. Энэ хүрээнд аймагуудын засаг дарга нартай 2 чудагийн онлайн хурл гэж хүнсний хангамжийн асуудал болон хүнс дээвэрлэлтэй холбоотой мал үйлчлэлтэй холбоотой асуудлуудаар зохицуултуудыг хийсэн байгаа. Одоогийн байдлаар бол хүнсний хангамж дээр бол дутагдсан ямар нэг асуудал үүсэх зүйл байхгүй байгаа. Бид бүх төлөвлөлтөө хүнсний аюулгүй байдлыг алдагдахгүй юм бэлэн байдлын төлөвлөгөөний дагуу бүрэн хангаад явж байгаа. Энэ дэр аймгийн засаг дарга нар бүгд мэдээлэл хангалттай ажиллаж байгаа. За эхлэе. За одоо Төмөлөн гишүүн асуулт асууж өгөх хэлнэ. Өтрийг үргэлжлүүлье.